Комментатор Цогтгэрийн удаагийн дугаараар бид нар Монгол улсын төсөв, санхүү, ёс зүй, хариуцлагын тухай ярилцсан. Энэ хоёр том нам чинь нийлж аваад ерөөсөө явуулт хүмэл. Чин шууд шүүхтэр ингээд нөлөөлөд унгаац. За өнөөдөр үндэсний аюулгүй байдаг тусгай тогтнол бол Монгол үндэстний энэ бичигдсэн шиг юусаа биш вэ? Мэргэжлийн засгийн газар нөгөө нэг мэргэжлийн санхүүч. Гэтэл яасан бэ гэхээр банкуд жишээлбэл хуулийн хэлтийн байгууллагыг шопротлоод ингээд томилцсон. Муу хуультай байснаас тэр хэвлэлийн эрхчлөлөг боосон хуультай байснаас огт хуульгүй байсан дээр. Би энэ эрхчлөлөнд маш их Тэгвэл авилга хулгаагаар популизм хийгээд ингээд нэг хулгаас нөгөө хулгаач дарддаг ингээд хэрэгсэл болоод ард түмэн ингээд хоёр. Тэгэхээр энэ гишүүдийн өмчлөдөг байдал чинь цөөхөн монголчуудыг хуваагаад байна. Сайн байцгаана өрхөм үзэгчтэй комментатор Цогтгэрийн дугаар эхэлж байна. За энэ удаагийн дугаараа бид нар саяхан бодлогдсон үндсэн хууль нэмэлт өөрчлөлт, за энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлагдсан, энд ажил хэсгээр ажилласан Монгол үндэсний арчсан намын дарга, хуульч, эдийн засагч, за эрх зүйч Цогтгэрлийг студид орж ирээд байна. Та сайхан намарч аваад одоо сайхан үйлж гэнэ үү? Сайхан намарч одоо сайхан үйлж. Одоо ч ерөнхийдөө нэлээ хатуур шинжтэй болж шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр үндсэн хууль нэмэлт өөрчлөлтийг батллаа. Янз бүрийн сэтгэлдтэй хүмүүс байна. За улсын хурлын одоо яг батлсан гişүүд харилцсан биеидээ баяр хүргэж байна. Тэр энэ одоо тийм баярт үйл явдал мөн үү? Баярлалгүй яах вэ? Энэ чинь Монгол түмний одоо маш том баяр шүү дээ. Ер нь төр тусаа тунхаглаж байгаа чинь үндсэн хуулиараа тунхагладаг. Тэгээд тэр тусмаа энэ хууль чи өөрөө онцлог нь юу гэхээр ер нь 20 жил өөрчлөх гэж өөрчилж чадахгүй дүншиж үе үеийн засгийн газар, үе үеийн ерөнхийлөгч нар, үе үеийн парламент өөрчлөх гэж чадаагүй зүйл байхгүй. Тэгэхээр тэр ялангуяа одоо олонх эрх барьж байгаа ардын намынхан маш их баярлсан л да. Тэгээд тэндээс бий юу ажигласан зарим хүмүүсийн бас хэлж байгаа үгнээс ч гэсэн анзаарч байгаа нэг юм байна. Тэрний юу гэхээр одоо бид нар ингээд нэг одоо санал нэгдээд өөрчлөлт ийм хүнд байгаа юм чинь энэ одоо олон нам нийлээд за олон одоо бие даагч гэдэг юм уу олон одоо үйл санаатай улсууд нийлээд энэ үндсийг хизээч өөрчилж чадахгүй байсан байна тийм. Тэгээ миний бас нэг бэлгшээж байгаа юм бас нэг үндсэн хууль судлаач гэдэг олон жил явсных би энэ үндсэн хуулийг одоо өөрчилчихсэн гэж өмнө чин сэтгэлээсээ хүссэн. Би одоо мэдчихэв. Өөрөө бол энэ ажлын хэсэгт ажиллаж байсан. Тийм. Тэр нь бол хүссэн. Тэгээд энэ бас ийм түүхэн хүйзээгээр бас энд гар бие оролцох юм боломж болсон нэгдүгээрт бэлгшээж. Хоёрт нь хуучин үндсэн хуулиар чигээр явуул яах вэ гэдэг надад айдас байсан байхгүй. Яг хуучин хуулиараа явах юм бол үндсэндээ эдийн засгийн тусгаар тогтнол бол бид нар алдаж байна. Ямар ч том төсөл одоо бидний хүсэж байгаа одоо энэ захын музейг шийдэж чадахгүй байгаа үстэй. Тэ. Тэгээд ингээд музей одоо тэр соёлын төв одоо өрлөг соёлын газрууд за томоохон одоо цахилгаан станц, төмөр зам мөн энэ одоо нөгөө зэс сайлуулах төмөрлөгийн үйлдвэр эднэрүүл хязгаарч баригдахгүй байна гэдэг. Хос ярианаас шийдэхгүй. Тий. Гүн гүнзгий нөө зүгээр ажиглагчийн байр суурь биш. Өөрөө нөгөө барих гэж одоо төслөөлбөрт нь оролцож бас тодорхой хэмжээнд заримыг хариуцж ингэж явсны хувьд бол ер нь бүтэхгүй юм байсан юм байна. Ерөөсөө явахгүй юм байна. Тэгээд энэ бүгдийг хийхийн тулд нэг тийм зангарахтай чирээ явж чаддаг ийм л төрөл хэрэгтэй байсан. Ер нь тийм үзэл санаагаар үндсүү ярьж эхэлсэн шүү дээ. Засгийн газраа жаахан бэхжүүл явж хэрэг болгоё гэл. Доктортой хийцэн. Тийм учраас энэ бол түүхэн үйл явц. Тэгээ үндсэн хуулийг өөрчилдөг нэг хэдэн дарга байна шүү дээ. Эсвэл одоо цус нөлөөсөнд холилдно. Эсвэл гадна дотныхын дэжлэгдээ нэг өөрчилж болно. Эсвэл одоо зөвшөлтслийн журмаар ингээ хуралдаж хэлцэж байгаа. Тэр дэмтэн мэрэгдэн чуулж байгаа өөрчилдөг нэг ийм л хэдэн арга байна. Тэгэхээр хамгийн бас л одоо 90 оны хувьсгал гэдэг шиг 50 замаар хэлж ярилцж байгаа. Тэгээд ямар ч ард нь гарчлаа. Ямар ч Монгол ардын нам олуулаад 65-аа болсны одоо гэдэг энэ улсын хурлын одоо түүхэн үүрэг гэж хэлж болох юм байна. Ер нь тийм сайн муугай хэлжсэн ч гэсэн ямар ч түүхэн үүрэг энэ бол олон ярилцлаганд дурдсан. Энэ бол
Тэнгэрийн даалгавраар та нарыг 65 болгож зөвхөн үндсэн хуулийг өөрчлөсөн. Тэрнээс та нар өөр ойлгохтой дөрвтэй хийж чадахгүй. Ийм бололцоо манай одоо энэ саяны өмнөх үйлчижсэн үндсэн хуулийн хүрээнд бол байхгүй. Тэгэхээр энэ даалгаврыг та нар биелүүлэх ёстой. Хариу биелүүлж чадахгүй бол түүхэн хариуцлага хүлээнэ гэж. Тэгэхээр яхахгүй энэ үргийг үүсгэлээ. Хоёрт нь бас их сонин түүх байд юм байна. Ер нь ч одоо 24 оны үндсэн хууль 40 60 92 оны үндсэн хууль гэхэд ерөнхийдөө дийлэнх нь дандаа л олонх нь энэ нам их байж. Тэгэхээр бас нэг төрлийн ноён нуурыг аваад ямар ч хэсэн ингээ залгуулад явах юм түүхэн үүрэгтэй нам юм байж. Ийм тохироо бүрдсэн бас тийм. Тохироо бүрдэж. За энэ үндсэн хуулийг зүгээр хэлж байгаа шүү дээ. Энэ үндсэн хуулийн давуу тал нь бол одоо засгийг тогтвортой байлгана. За ерөнхий сайд хүчрхэг ерөнхий сайд байна. За энэ хүмүүс өөрөө бол одоо юу гэдгийг энэ сайд нарт хариуц тооцох чадвартай. Энэ хүмүүс энэ хүнтэй эргээд хариуц тооцох боломжтой. Гэдэг чинь одоо энэ талаасаа одоо улс орны хөгжлөлт баримттай одоо тийм хөшүүр болно гэсэн ийм одоо давуу тал байна гэж хэлж байгаа. Энэ зүйл. Тий. Засгийн газар бол ямар ч хэсэн тогтвортой байна гэж харж байгаа. Ямар ч хэсэн одоогийн байдлаар шүү. Өнөөдрийн байдлаар 1.3 жилийн настай биш болно. Тий. Одоо нэг хагас жил хагас лоо солигддог юм байхгүй. Тий. Тэр чинь механик солигдохоос гадна шүү дээ. Солигдно гэсэн ойлголт чинь нийгмийг бүр ямар ч итгэхгүй болгоод ажиллаж байгаа улсууд төрийн албыг одоо бүх юм зарцаагаад патент болгочдөг байхгүй. Тэгэхээр тогтвортой байх нь бол тодорхой. Хоёрт нь бараг одоо би их сони юм хэлэхэд биш. Дараагийн ерөнхий сайд болох улсууд одоо бараг тодорхой гэсэн үг. 20 оны дараа болох. Энэ хэрэг тэгж харж байгаа бол сайд нар бас тодорхой гэсэн үг байхгүй. Ямар хүн одоо сангийн яамыг удирдах болох, ямар хүн үйл зүй яамны сайд байж болох, ямар хүн уул уурхайгаа аваад, ямар хүн хөдөөж байгаа явах уу гэдэг нь бараг тодорхой. Тий, одоо нөгөө хэлээд байгаа нөгөө дөрвөөс дээш одоо улсын хурлын гишүүн засгийн газрын одоо гишүүнээр ажиллахгүй байгаа шүү дээ. Тийм учраас илүү мэрэгжлийн засгийн газар болно. Мэрэгжлийн болон тэгээ нөгөө ерөнхий сайд чи өөрөө байгуулах учраас бид нар харж шүү дээ. Одоо ардын намын хэн ерөнхий сайд байж болох уу? Одоо дараа нар нь болох байлгүй дээ. Арч намаас хэн байж болох уу? За бусад намаас одоо юу гэдэг амжилтанд төрүүл хэн байж болох уу гэж харж байгаа бол тэгвэл тэрийг дагаад ямар хүмүүс одоо засгийн газрын гишүүд байж болох уу гэдэг нь харагдаж байна. Тэр улсууд нь ч гэсэн өөрсдөө бас мэдж байгаа. Тэгэхээр бид нар одооноос дараагийн одоо 20 оны сонгуулийн дараа ямар одоо томоохон ажил хэрэгүүдийг эхлэх вэ гэдэгт бэлтгэж болж байгаа байхгүй бодлогын хувьд. Тэгээд тэрийг ямар технологи, ямар хүн хүчээр, ямар оронтой одоо хамтарч, ямар хөрөнгө оруулагчтай хамт хийж болох уу гэдгийг одоо ярьж иж болно гэсэн үг. Өөрөөр хэлбэл бэлтгэлтэйгээр мэрэгжлийн хүмүүс оронгуудаа 4 жилдээ одоо эрхийнхээ хүрээнд маш одоо томоохон ажил хэрэгүүдийг шуурхаа явуулах юм болцоо бий болно. Тэгээ энэ нөөрэ гайхамшигтай. Бидний хүссэн юм тийм чирээ явдаг тийм хүчтэй ерхий сайттай бай. Дээрэс нь энэ хэн хийсэн, хэн хариуцдаг эзэнтэй болох. Одоо шин дундаа хийчихэд байна шүү дээ. Эзэн баг. Дандаа л хамтын одоо хариуцлах гэсэн нэг нэрийн дор бүх юм эзэнгүй. Улгаач нар эзэнгүй, луурчт нь эзэнгүй, офшор эзэнгүй, шийдвэр гаргагч нь эзэнгүй. Тэгэхээр бас энэ одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн бас нэг юу болох төр энэ парламент өөрөө бас онцлогтой болж байгаа шүү. Тийм үү? Илүү одоо тийм хурдтай чиглэлээр шилжиж. За ерөнхийлөгчийн хувьд гэдэг даваа тал нь бол хоёр удаа сонгогдохоор чи хүн чи эхнийхт нь дандаа нэр хичээгээд хоёрт нь хоёр дахь яаж болох вэ гэж 6 жилийн хугацаатай тийм. Одоо тийм хоёрдмын санаагүйгээр зорж болж исэн юм бол ямар хөтөлбөрөөс нь тэрийг хийгээд одоо ард нь гараад тэгээд нэр төртөөр дуусгах юм бололцоо нь бол ерөнхийлөгч байна. Их хурлын хувьд бол нөгөө засгийн газрын гишүүн болохгүй учраас хоёрдмын санаагүй. Одоо их хурл бол харьцангуй зардал багтаа болж магадгүй би бодоод байна. Хуучин чинь нөгөө нэг олигарх хуучин их хурлаар дамжиж засгийн газрын гишүүн болохын тулд их хэмжээний мөнгөийг намдаа өгөөд гишүүнч болдог, сайдч болдог юм байл ш. Тэгвэл тэр байхгүй их хурлын гишүүн бол харьцангуй үнэхээр хууль тогтоё гэсэн чи мэдээлэлтэй бэлтгэгдсэн юм усуд очих. Бас тэр чиглэлгүй явах байх гэж. Тэр ерөнхийлөгчийн тэр зөв заалт байна. Ерөнхийлөгч бол одоо бид нар ингээд өөрсдөө хийж штэ. Яг таны хэлдэг үнэ. Эхний 4 жилд нь нэг болчоод дараагийн одоо сүүлийн 2 жилдээ болохтой дахиад сонгогдохын тулд
таалагдсан шийдвэрүүд гаргах тийм ордлууд хийдэг байсан шүү дээ. Улс орны одоо ийм байсан тийм. Энийг одоо ерөөхдөө зарчмын хувьд одоо том өөрчлөлт хийж чадсан байна. Энэ бол том өөрчлөлт. Тэгээд 6 жил болчихж байгаа учраас бас дөрвөө бодох юм бол харьцангуй одоо зорьсон юмныхаа зорьсон зорилтоо хэрэгжүүлчих юм хугацаа. Тийм. Энэ бол энэ тэгэхээр яг үндсэн хувьд одоо би зарим ажлыг харсан юм бол яг туйлын үнэ одоо болж байгаа. Энэсээ туйлын үнэ гэж байхгүй. Их хурд дээр олон нэмэлтүүд гарч байгаа. Би нэг хэсэг дөрөв нэгэнт нэг сайд байх боломжийг багуулчих шүү дээ. Тэгэхээр өнөөдрийг хүртэл хэрэгжээгүй нэг хяналтын чиглэл гэж байдаг аахгүй их хурлд. Тэр нь дээш. Тэрийг одоо аягүй сайн хийн гэсэн үг. Яг одоо салбарын бодлого, хуулийн хэрэгжилт тийм ээ. Тий. Баталсан одоо тогтоол шийдвэрүүд энэний хэрэгжилт ямар байна гэдэг дээр. Тий. Одоо нэг төсөв мөнгө рүү ашиглаад байхгүй болох нь шүү дээ. Тэгээд нэг ажилтны хугацаа чинь нэг 55 биш 75 болчихж байгаа учраас яг энэ дээр одоо сууж ажилдаг юм болно гэсэн үг. Тийм учраас нэг ирж очдог бизнесмен гишүүнүүдийн хувьд бол энд аягүй төвхтэй. Тэнд ороод одоо ингээд цаг баригдаад ингээд сууж явах биш. Тэгэхээр их хурл бол илүү одоо мэрэгжлийн хүмүүсийн болох байх гэсэн одоо ийм сайхан гинэн горилго байна шүү дээ. Тийм ээ. Тийм тэгж бодож их зөв чиглэл рүүгээ өөрчлөгдсөн байх ингээд бодож байгаа. За их хурлын гишүүд чинь одоо төсвүүгээл сангийн амныг юм оруулна шүү дээ. Тэгэнгүүт нь авч тойрог руу эмнэлэг сургууль ингээд татчихдаг байхгүй. Тэгээд тэрийг боловцсон байгаа. Тэгээ энэ юу гэж нэхрээ төсвийн цахилгаан бот бол харьцангуй одоо гайгүй болоод дээрээс нь засгийн газар яг одоо хийж хэрэгжүүлэх гэсний өмөрөө хөтөлбөрийн дагуу зөрөгтэй шийдээ явуулчих юм болцоо гарах байх гэж. Энийг ингэж бас өдрөөр харж байгаа. За одоо бол ингээд саяны одоо үндсэн хуулийн төслөөр жишээлбэл одоо дархан эрдэнэт гэсэн одоо аймаг гэж явдаг шүү дээ. Одоо статусод эднээсээ хот болгож шүү дээ. Өөрчлөлт орж байгаа. Тэгэхээр бас энэ нэг дагалдаад бас олон хууль гарна гэж байгаа тийм дагалдсан 33 хууль илүү. Тий 33 хууль. Тий 33 хууль гарна. За тэгээд жишээл дархан эрдэнэтийн хувьд бол бас хэдийгээр одоо юу гэдэг тэр оршин суугч иргэд нь одоо хотын иргэн болж сайхан одоо ингэж одоо 20 жилийн дараа сайхан мэдээ очиж шүү дээ. Гэхдээ бас аймаг гэсэн утгаараа тэнд ажилладаг эмч багш нар бол бас тийм одоо тэр цэргийн хээрийг гэдэгтэй адилхан юм нэмэлт цалин авдаг шүү дээ. Бас нэг одоо нэг юм гэдэг ийм бас зохицуулсан нэлээд шаардлагач байгаа гэсэн мэдээлэл бас ирж байна л да. Хязгаар нутагтад ажиллаж байгаа гэсэн. Гэхдээ тэрнээс илүү давуу талууд нь маш их. Зүгээр энгийнээр бодвол Эрдэнэт хот гэдэг чинь биш үү? Дархан Эрдэнэт хот гэдэг чинь одоо 30 жилийн өмнө бол Монголын бахархал болсон орчин үеийн одоо мэдээлэл технологийн төвд байлаа шүү дээ. Мөн үү? Мэдээлэл технологи одоо боловсон хүчин залуучуудын хотууд гэдэг ямар ч гоё байв. Би энийг бид нар 30 жилийн дотор 90-ээс 7 дөрвөлөд тавьсан байхгүй. Хот өдөр чинь илүү их том цаар хүрээтэй болно гэсэн үг тийм. Бодлого бүх юм нь далаацтай тийм болох хэрэгтэй. Тэгэхээр одоо Эрдэнэт хот гэдэг чинь өнөөдрийн хүртэл үйлчилсэн саяхны хүртэл үйлчилсэн хуулиар чинь баян өндөр сум байхгүй. Тэгээд энэ сумын иргэн. Тэгэхээр одоогийн хуулиар энэ орон нутгийн одоо засаг захиргааны нэгжүүдийг хот тосгоны болох асуудлыг хуулиар тогтооно гэдэг. Засгийн газрын өргөн мэдүүлснээр их хурл тогтооно гэдэг ингээд гарцыг гаргаад өгсөн. Тэгэхээр их олон хотууд бий болох байх гэж бодож байгаа. Дээрэс нь тэр хот болохтой хамт төсвийн тодорхой эдийн засгийн эрх мэдлүүдийг бас өгье гэж байгаа. Тэгээ ингэснээрээ бол энэ хотын одоо энэ төвзрэл бүгдэрл одоо нэгтрал тийм дээрээс нь хүн амын одоо зөв зохистой суурьшил бүс нутгийн хөгжилд бол ихээхэн түлхэж болох ийм нааштай хандлагууд бол гарна л да. Гарна тийм энэ цаг гарах юм ба. За би танд бас нэг энэ фэйсбүүкээр одоо бас нэг юм харуулж бодож байна. Тэгээд би танд одоо уншиж өгнө. Энэ одоо шил энэ үндсэн хуулийн 6-гийн 2-ыг төрийн өмчийн тухай хуулийн 4-р зүйл 5-р зүйлийг уншаар гэдэг. Гадаадын харьяалалгүй иргэн байгалийн баялагийг эзэмших боллоо гэдэг л байна. Тэгэхээр энэ нь юу гэсэн утгатай хэлж байгаа гэхээр бол гадаадын хүрээ манай Монгол баялагийг эзэмших болоо. За Монгол хүмүүс бол нодод төстэй амьдарч байгаа хүмүүс шиг болчихжээ гэсэн энэ бас боломжлолыг яваад байгаа шүү. Нийгэмд бол сайн муугаар ярьж байгаа юм байна. Ягаад тэгэхээр олон улс төрчид олон одоо намууд ч гэдэг юм уу те бас энэ үндсэн хуулийн эсрэг байгаа шүү. Тэгэхээр нөгөө үндсэн чиглэлийг үүсгэж явахгүй юу? Сөрөг хүчин юм чинь аль болохоор одоо муулах, мяалах тэр талруу бол явна шүү. Тэгээ тэрэнд нь автсан одоо хүмүүс бас ингэ явж иж магадгүй. Яг
одоо судлаад үзэх юм бол сая төрийн өмчийн тухай хууль хэлсэн байна тийм. Тэгээ төрийн өмчийн тухай хууль чинь бол одоо салбар хууль шүү дээ, органик хууль. Тэгэхээр сая ярьсан бид нар энэ үндсэн хуулийг дагаад 30 гаруй хууль өөрчлөгдөнө гэж. Тэрэнд олон зүйл залтууд өөрчлөгдөнө. Нэгдүгээр. Хоёрдугаарт нь үндсэн хуулийн саяны өөрчлөлт бол сайжруулснаас муужруулсан юм ерөөсөө байхгүй. Зөвхөн одоо тэр нөгөө төрийн өмч гэдэг нийтийн өмч гэдэг нийтийн өмчийг гэрээгээр Монгол Улсын иргэн гадаадын харьяат те бусад хуулийн этгээд шилжүүлж болно гэсэн одоо төрийн өмчийн хуулийн тухай заалт дурдсан юм шиг байна да. Тэр бол гэрээгээр нээлттэй байдаг. Гэхдээ энэ чинь ашигт малтуулын тухай хууль те одоо өөр бусад олон хуулиар хөрөнгө оруулалтын хууль энэ юмар чинь хязгаарлагдах зүйл залтууд зохицуулах юм тийм. Зохицуултууд зөндөө. Тэгэхээр харин ч одоо байгалийн баялагын наад 6-гийн 2 дээр чинь биш үү? Маш одоо тодорхой хэдэн зүйлийг нэмсэн байгаа. Нэгдүгürt нь урт хугацааны тогтвортой хөгжлийн бодлогод уялдуулна гэж. Мөн үү? Дээрээс нь ирээдүйн хойч үеийнхээ сайн сайхан нийцүүлнэ. Тэгээд эрүүл одоо таатай орчинд амьдрах энэ нөхцөл бололцоонд нь одоо нийцүүлэн ашиглана гэдэг ингээд баялагын хуваарлт. Тий. Тэгэхээр тэрсэн тогтвортой хөгжлийн бодлогоо уялдуулах юм. Тэгвэл үндэсний хөгжлийн бодлого гэж бид нар олон жил яригдахгүй байгаа одоо мөрдөхгүй байгаа энэ бодлогыг боловсруулад тэгээд ямар төрлийн ашигт малтмуудыг хэзээ аль бүсэгт ямар стандартаар хэмжээгээр мөн үү ямар хэмжээгээр яаж одоо ашиглах вэ? Тэрийг ямар төвшин хүртэл боловсруулахын тэгээд яаж одоо экспортлохын тэр гэдэг юмнууд чинь нөгөө урт хугацааны бодлого. Өнөөдөр ийм замбраагүй байдал бол одоо алдагдах хэрэгтэй. Энийг зогсоогоод одоо өөрийн зохицуулалттай одоо тийм дистратаа үндсэндээ 1600 лицензтэй хүн байна шүү дээ. А лицензтэй. Тэр болгонтой уулзаа та ярьсан хийх юм бол бүгд би энийг ашиглан аван зарна үр шимийн хүртнэ гэсэн байж байгаа. Тэгээд тэрийн ямар хугацаанд үзэх юм бол бүгд ойрын 30 жил өөрөөр 50 оноос өмнө Монголын бүх ашигт малтмууд дуусахаар ингээд төлөвлөсөн явж байгаа. Тэгж болохгүй шүү дээ. Чиний хойч үе хэмжээнд юуг нь эхлэх юм те. Тэгвэл бид нар төмрийн салбарт ямар хөө бодлого барих юм, нүүрсийн салбарт ямар бодлого барих юм те. За зэсээ яах юм, жоншоо яах юм, wolfram энэ юугаа яах, молибденээ яах юм гэдэг нь чинь бодлого гараад тэр бодлогын дагуу одоо олборлох ашиглах юмуд нь явагдана гэсэн. Тийм учраас энэ бол нэлээд тийм агсан төвшний нарийн зохицуулалт. Тэгээд тэндээс гарах үр ашгийг нөгөө баялагын сандаа оруулаад энэ баялагаасаа одоо үр хойч одоогийнхан энэ цаг үеийнхэн болоо ирээдүйн хойчийнхан хүртнэ гэсэн ийм л зохицуулалт. Тэгэхээр энэ бол нэлээд чамбаа сайжруулсан. За ямарсан үндсэн хуулиуд би бас ингэж бодсон. Үндсэн хууль ерөнхийдөө бол ингээд юу МҮАН, юу суулаа тэр үүдийг сайжруулаад явах хэрэгтэй. Энэ төгс төгөлдөр юм гэдэг бол одоо ер нь бол сэцүү шүү дээ. Тэгээд төгс төгөлдөр явах хэрэгтэй тийм. Ямар боломж гарч. Тэгэхээр энэ удаагийн одоо үндсэн хуулийн давуу тал бол энэ юмуудын нэлээд олон зүйлийг бол шахсан сайжруулсан, ахиулсан. Энэ давуу талтай. Маш давуу талтай. Дээрээс нь одоо би зөвхөн судлаач гэдгээс гадна яг намын зүгээс үндэсний ардчилсан намын зүгээс тавьж ирсэн саналууд байдаг байхгүй. Тэр биелсэн байна. Тэр нь харьцангуй одоо их сайн биелсэн баг. Чин засгийн өдрийн доктортой байлгая. Саяны байгалийн баялагын засаглал байна. Тэ? Энийгээ зэгцлэе. Төрийн албыг доктортой байлгая байлгаж байна. Энэ төрийн мөнгө төгрөгийг чинь одоо шалгадаг хяндаг байгууллага. Ийм үндсэн хуулийн хараат тус байгууллагатай бол энийг үйлчилсэн байгаа. Одоо энэний дагуу үндсэн хуулийн тийм хяндаг байгууллага орж ирж шүү дээ. Тэгээд ийм олон зүйлүүд бол ерөнхийдөө орон нутаг байна, орон нутгийн эрх мэдлийг энэ 2011 онд нэмэгдсэн таны ном байна тий. Таны одоо хэвлэж ярьсан төртөөч болоосоо гэдэг номыг харж бол бас л тэр одоо 2011 онд хэвлэгдсэн ном тэрнээс өмнө хэлсэн ярьцлууд сонд орсон байгаа шүү дээ. Тэгэхэд одоо тэр ерөнхийлөгчийн засаглалыг бас ингээд 6 жил хугацаатай болгох гэсэн санал тэргүүт л ярьжсэн байл шүү дээ. Тий. Тэр өнөөдөр туссан байна. Наад номыг чинь нэг хүн үзчихээ өөрөө нэг юмных нь араас яагаад яаж ингэж урагшин одоо олон сараар хэвлүүлж чаддгийг гэдэг харчаад гэдэг аахгүй. Тийм ээ тий. Уг нь бол би бүх үйл явцаас нэлээ олон жилийн өмнө дандаа бичээд тэрнийх нь дараа нь нөгөө үйл явц нь болдог аахгүй. Тэгэхээр эн чинь
бас нэг одоо мэдрэмж юм уу одоо туршлага юм уу ямар ч гэсэн нийгмээ нэг хараад байгаа мó гэж ингэж бодоод байгаа шүү дээ. Би нэг уушаад яаж засалруулахад хамгийн гол юм бол ер нь төр юм байна. Тэгэхээр төр шиг төртэй болох гэсэн л одоо мөрөөдөл шүү дээ. Тийм. Яг нь би уушаад үзэх тус ингээд ер нь бас нэлээд олон хуучраагүй сэдв одоо хүртэл одоо хിവэрэ бас сэдвүүд байна. Вэзүү төвтөж болоосоо их харж чадвал манай зохиолч Доржийн гармаа гэдэг одоо манай алдар зохиолчийн бас морьтож болоосоо гэсэн санаад гарч байгаа хөө тийм. Морьтой адуулчин байсан залуу хөрчин болчоод бас мориос харгалзаж байгаа бах шүү дээ. Тэгэхээр Монгол бас төртэй байсан шүү дээ. Одоо бас төрөг болчоод байгаа. Тэгэхээр бас төртэй болохыг харгалзсан тийм. Бас өнөөдөр хүртэл Монголын төр гэдэг бол бас хэцүү шүү дээ. Та мэдж байгаа Монголын төр гэдэг одоо юу байв? За ер нь сүүлийн 70 жил одоо энэ коммунист зэмүүд бол одоо Оросын харьяаллыг бидлээ Монголын төр ажиллаж байла тийм. Тэрнээс өмнө 200 жил манжийн одоо дарлалд байлаа. Тэрний өдөртөнд бол одоо сүүлийн 30 жил Монгол төртэй байсан бие даасан гэж хэлв тийм. Гэхдээ энэ төр маань ямар төр вэ гэдэг харах дээр бас асар шөмжлөлтэй байна шүү дээ. Жишээ нь төртэй шулаас гэдэг. За тэр төртэй байсан бол яах вэ? Миний хүсэж байгаа. Миний бодож байгаа төр шиг төртэй байсан бол энэ түүжрэл байна шүү дээ. Иргэжил байхгүй. Энэ утаа байхгүй. Аюу амархан байхгүй. Тийм. Энэ шийдэх асуудал шүү дээ. Шийдэх асуудал. Хэлбэрхаа. Тийм. Одоо тэр нэг хэдэн үйлдвэр барих тийм. Нэг станц барьчих юм чинь зүгээр л ёстой нэг өсгийн төдий гэдэг шиг зүгээр шийдээд явчихна 3-5 жилийн дотор. Нэг Эрдэнэс 5-7 тэнийгээр төмөр зам барьчих юм бол ямар ч асуудал байхгүй. Энэ чинь төргүү байгаатай адил. Дээрээс нь байгаа төрийн ийм одоо нэг чадамжгүй болгохтол нь одоо үе мөчийн боомсон гэдэг юм уу технологийн мөнхөөрүүлсэн ийм юмруу очиод байгаа шүү дээ. Тийм одоо төр биш одоо бүлэглэл дээр байгаа шүү дээ. Манайд бол төмөр замыг бариулахгүй байх бүхлүүтэн бүлэглэл хүчин байгаа. Цахилгаан станц бариулахгүй байх бүхлүүтэн хүчин бүлэглэл байна. Мөн үү? За энэ хөгжихгүй байх юм бол дээрээс нь энэ одоо хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнүүд энэ дотоодоо үйлдвэрлэдэг ер нь үйлдвэрлэл хөгжүүлэхгүй байхыг бас зохион байгуулалт гэдэг юм уу сарниулдаг ийм бүхэл бүтэн хүчин байна. Цай жишээ нь үндсэн хуулийн эсрэг байгаа улсууд бол бараг тийм нийгмийг хүсэж байгаа мөн гэж би заримдаа бодоод байгаа хгүй. Харахад ингээ өнгөн дээр айгүй их гоё одоо их орон чим шиг боловч яг ясн дээр одоо Монголын нэг төргүү юм шиг байлгаж байгаа. Тэгээд тэр оронд нь одоо мөнгөтэй чадaltaй бүлэглэлүүд нь хуугаад авчих. Ийм сонирхол байна уу гэж харагдаад байна шүү дээ. Одоо тийм шүү дээ. Энэ хоосон яригчид, хоосон шүүмжлэгчид тэгээд энэ бол одоо популист улс төрчлөөс хол байлгаж байгаа шүү дээ. Ийм байж ус оролж. Ус орон бодиттой байх хэрэгтэй тийм. Би ч яг нэг поп-мопын ерөөсөө бас ойлгохгүй. Яг онлоор яадаг нэг хэсэг байна. Бас зөв юм дээр бол поптмор юм шиг байна. Тэгж ажил хэрэг болд юм шиг. Зөв юмыг нөгөө поплуулахгүй бол ажил хэрэг болохгүй ингээд сулраад үлдчих гээд байдаг тийм. А буруу юмыг савхаараа явж байгаа юмыг зогсоочих гээд байдаг. Гацаах гээд байдаг тийм. Өөр тийш нэргүүлчих гээд байдаг. Ингээд бас хаана төвхтэй. Тэгээ нөгөө өстө нэг донжийн олон жимбангийн тааруулна гэдэг шиг юм бүхэн учиртай. За би таныг одоо бас яг хоёлаа ингээд энэ үндсэн хуулийн хажуураас та бол одоо улс төрийн нам удирж байгаа хүн. За хуульч, эдийн засагч, судлаач тий зүгээр хааж. Тэгэхээр яг та хэллээсээ Монгол улсад өгчгүй байгаа шалтгаан бол одоо Монгол улсад хөргүү байна гэж хэлж байна. Энэ л том томьёол гэж харж байгаа байхгүй тий. Тэгэхээр одоо манай Монгол жишээлбэл ер нь одоо Монгол улсад та харуул хүнээр юм уу төсч харуулаад ямар хүн байна? Ямар хүн харагдаад байна? Би бол нэг морь унсан толгойгүй хүн байна л гэж боддог. Дээрээс нь хазаар сулбургүй морь унч шүү дээ. Морь нь хаашаа бол хаашаа давхин те. Тэгээд дээр нь ойчгүй тогтоод ахаас биш яг тэр одоо эзэн бол залаад яваад байгаа юм бол байхгүй. За нэг тэгж хийж болно. За нөгөө талдаа улс гэдэг үл өөрөө яг бас хүн шиг байхгүй. Тэ толгойтой, нүдтэй, гартай биетэй гэдэс дотортой тий. За гэдэс дотор бол байна тий. А тарих толгой бол туйлын ёс суртахуунгүй байна. Зүгээр л одоо идэх завших тий. Тийм байна. Нүд бол одоо нөгөө өлөн нүдлэн гэдэг юм уу одоо өмчгөө олон жил болсон
ард түмний зовлон юм уу мэдэхгүй тийм одоо өлөн байна те. За ёс суртахуун бол би хэлсэндээ гар их урт байна. Хуруу хүмүүс их урт байна. Урт гартай жилдэг шүү дээ тий. Тэгсэн мэт гар хөдлөхгүй гэдээс их том байна. Ерөнхийдөө яг Монголын нийгэм одоо залуучууд хүртэл гүзээтэй болоод байгаа. Одоо тийм тэрэн шиг ерөнхийдөө хөнгөн идэж уугаад тэгээ сайхан хэвтээд асан хэрэгтэй. Гар хөлн жаахан богинохон. Тэгээд урт хуруу тай. Одоо нэг тийм бирдийн шин чанартай гэсэн үг шүү. Яг тийм л болох гэдэг. Тэгээд энийг уг нь бол арай өөрчлөх ёстой нэг нь бол улс төрийн нам л да. Улс төрийн нам. Гэтэл нөгөө том гэж байгаа намууд нь болохоор биеийн томорцсон толгойн жижигхэн нөгөө протозавр шиг ч юм уу тий. Тэгээ нэг юм ажилдгүй нөгөө манкорт болцсон юм шиг толгой ерөөс ажиллахгүй. Зүгээр том ам одоо идэх уух одоо хаана юу вэ? Том бие тий. Том нэг л их нүсэр том бие. Ийм л болчиход байна. Тэгж харж бас болно. Тэгвэдс их том болж байна. Идэх уух. Олсныгоо л ерөөс ийж олсноосоо хийгээд дээ. Одоо энэ жил 2.1 эд шуурсан дийлдэхгүй. 7 их 80-аар алдагдaltaй болчих шээ. Тий. Энэ юу гэж нэхэрэ бид нар 10 тэрбумыг олоод 12-оос илүүг зарж ийн гэсэн үг. Яг энэ хэмжээгээр инфляц өснө. Энэ хэмжээгээр гадаад тодорхойлолтын алдагдал нэмэгдэнэ. Тэгээд эцсийн дүндээ бол бид нар энэ алдагдал нэмэгдээл тэр цоорхоо дээр нь өөр орж ирэл гадаад төлөхөр биш. Нөгөө валютын өрч одоо 30 байсан. Одоо ингээд шинэ үндсэн хууль шинэ хандлагаар 30 тэрбум бооч тэ 30 тэрбум хүчтэй засахгүй бол дараагийн одоо 4 жилийн дараа энэ 35 болоод ингээд 40 болоод 100 болоход ойрхон шүү дээ. Юусе 12 жилийн дотор өсөөл очих واخ. Тэгээд газар нутгийн асуудал яригддаг. Ийм аюултай учраас одоо энэ өөрийн менежмент, энэ эдийн засгийн бодлого олон юм дээр нэр шинжлэх хэрэгтэй. Тэгээд энийг би бас цаг үе гэж бодоод байна. Шинэ үндсэн хуультай боллоо. Тэгвэл шинэ үндсэн хуулианд дагаад бид нар шинэ төр хэрэгтэй, шинэ хандлага хэрэгтэй, шинэ дэг журам хэрэгтэй. Энийг хэрэгжүүлэх шинэ хүмүүс хэрэгтэй. Шинэ бодол санаа хэрэгтэй гэж ингэж бодоод байна. Тэгээ Монголд шинэ төр хэрэгтэй болгоно тийм. Шинэ төр хэрэгтэй. Гарцаагүй шинэ хандлагаар явахгүй хуучин хандлагаараа одоо энэ явна гэвэл ерөөсөө болохгүй ш. Тийм биз дээ. Одоо iPad барьчаад тэгээ хуучны нөгөө нэг цогтөг байсан бичгийн машин биш. Тэрийн шиг нүднээгээд ингээ яваад болохгүй байхгүй. Тэгэхээр эн чинь гişгээ таарах хэрэгтэй тийм. Эндээ таарсан смарт болох хэрэгтэй, мэдлэгтэй болох хэрэгтэй, зөв болох хэрэгтэй. Хамгийн гол нь зөв. Тэнд чинь ингээ алгоритм бүх юм нөгөө програмууд те айгүй зэгцтэй байгаа шүү дээ. Яг энэ шиг бид нар зэгцтэй болохгүй төрөний хүн шиг ингээд бидийн байдлаар ингээд амьдрэх нэг барахгүй. Тийм. Тэгэхээр энэ одоо юу гэдэг одоо үндсэн хуулийн өөрчлөлтийг сайн хийлээ. Яг хоо би бас дотроос боддог байсан байхгүй. Нэг намаар хийх нь зөв үү, буруу юу байл те. Дотроос тэгэл одоо энэ чинь айхтар бас идсэн уусан төршд бас жидүүгээс ахуулаад нэг бус 60 тэрбум асуудал гээл яхаа. Тэгээ ийм хүмүүсээр одоо Монголын монголчуудын шүү дээ энэ чинь амин сүнс болсон үндсэн хуулийг батуулах зөв үү. Одоо бодох яг хаа бас дэвшлэх те. Ироны сөдөлгөөд чинь хойзооны бас эргэлтээр магадгүй бид нар дараагийн шинэ төрд бас юуны өсөл байлыг бэлтжсэн байж болох юм. Үндсэн хууль яг энд сайн уусууд зөндөл байна. Ерөөсөө хүний амьдрал өөрөө тэр юм чинь. Тэгэхээр яг үндсэн хууль хийхэд биш үү? Тухайн орны иргэн хулгайч байна уу? Худалч байна уу? Тэ? Хуульч байна уу? Жүжигчин байна уу? Яг улсынхаа тусгаар тогтнолын хуулийг хийж явах тэнд явцуу ярих шиг ерөөс үйлчлэхгүй мөлий. Би ажилласан юм. Аль зүйл заалт дээр одоо шинэ энэ буруу хүний буруу юм олчих waa гэсэн ерөөс тийм юм зүйл байхгүй мөлий. Байдгүй юм. За хардаж болох хоёр юм байна. Тэр нь улс төрийн намын та холбоотой, сонгуультай холбоотой хоёр заалт байхгүй. Тэгээ яг тэр хоёр дээр үнжээлээ л дээ ардын нам. Жишээ нь сонгуул уг нь бол парламентын засаглалаа төлөвшүүлээгээд бүгд яриад байгаа юм чинь. Үнэхээр парламентын засаглалыг төлөвшүүлэе гэж ивэл профессионал элементийг оруулах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр одоо тэгэхээр таны одоо хэлж байгаа зүйл үгээр энэ үндсүүд бас сул тал байна тийм үү? Байна. Тэгээ энэ сул тал дотор парламентын засаглалтай холбоотой. Тийм парламентын засаглалаа бэхжүүл чадсангүй. Нөгөө олон ургуулч үзэлгээд энэ олон намууд
ороод нэг улс төрийн эндэр болох хэрэгтэй шүү дээ. Чинь мэдлэгийн одоо мэтгэлцээний эндэр болох хэрэгтэй байхгүй. Тэгтэл одоо үгүй зөвхөн ардын нам арчсан нам хоёр мөнгөө тараагаас сүлжийг ашиглаад гарнаа гэдэг тэрийг хөөлчиж баталгаажуулж шүү дээ. Нэгдүгürt нь энэ айгүй ухралтай. За хоёрт нь тэр нэг хөвмөөгөө юу ах явлаа шүү дээ. Гэтэ яг хөө тэр чинь бас бид нар баахан талд норж ярьж наашааш болж иж ямар ч үсэн 2028 оноос үйлчлэхээр болж байгаа. Тэр бол ер нь бол улмал буруу руугаа явж байгаа. Энэ бол аль нэг нам нөгөө цөөхөн гишүүнтэй гэдгээс илүү хортой тэр 20,000 хүнийг албажуулаад намын гишүүн болгочно гэдэг чинь одоо тэр намынхын төлөө үхүү хатанд тэмцээд тухай нам нь яллаа шүү. Тийм бол тэр 20,000 хүнийг төрийн албанд тавина гэж байгаа агаар нэг багхгүй. Тэр нь юу гэсэн үгээр ажиллаж байгаа одоо мэргэжлийн сайхан усуд байна шүү. Тэднийг солино гэж яахгүй. Өөрөөр хэлбэл олон хатуу гишүүнтэй байна гэдэг нь төрийн албаны дайсан болж байгаа. Тэр талаас бол энэ аюул том алдаа. За гурав дахь нэг анхааруулах юм бол бид нар энэ дагалдах хуулиуд дээр онцгой анхаарах хэрэгтэй. Тэгэхгүй ерөнхий сайдыг бол үнэлэх хүчтэй бид нар тэрийг хүссэн. Эзэнтэй бол ихс одоо ерөнхий сайдтай боллоо тий. Үнэлэхүү одоо павертай ерөнхий сайдтай болж ш. За тэгвэл тэр юмаа далимдуулаад одоо их захгүй одоо замбраагүй ажиллах юм болцоо бас гарна. Тийм учраас энийг хийхгүй тул одоо намууд төлөвшөх хэрэгтэй байхгүй. Намууд хурлуудаа хий дүрм журмаа маш цэгцэл боловсон хүчний одоо дэвшүүлэхтэй төрийн албанд одоо томилдог мөнгөдөг намын томилдоор энэ юмнууд дүрм журм ил болох хэрэгтэй. Тэгээ тэрийг бол бас бүлэгдээ нь оруулсан л да. Нөгөө намын үйл ажиллагаа ил байна, санхүүжилт нь ил байна гэдэг. Энийг одоо бидний зайлшгүй хийх юм. Ялангуяа сэтгүүлчид та төрийн бус байгууллагууд нийгмийн зүтгэлтнүүд бол онцгой анхаарах юм бол эртний нийгмийнхаа энэ хуулиудыг бид нар их зөв болгож авах хэрэгтэй. Зөв болгож авахгүй бол бас энэ сайхан хууль маань гойх хазар авчихна. Барууны юу гэдэг лээ нуглаа зүүнний нуглаа гэдэг шиг энэ юм руугаа явна шүү дээ. Хазаагаал явчихна. Тэрнээс бид нар төгс төгөлдөр хууль хийчихэд хэцүү. Төгс төгөлдрийг хүн хэзээ олж чардгүй гэж байна шүү дээ. Төгс төгөлдөр лөө хэд зүтгэн гэдэг нь юу ч хийхгүй байх. Төгс төгөлдөр одоо бурхан бүтээл хийж байгаа шүү дээ. Тийм. Дайлигийн хэлсэн нэг үг байдаг л дээ. Төгс төгөлдөр битээдэг үйл. Don't try to get perfection. You will never attain it гэж. Тэгэхээр бас төгс төгөлдөр гэдэг чинь юу ч хийж чадахгүй гэдэг. Ер нь төгс бид нар жишээ амар супер төгс төгөлдөр үндсэн хуультай болно гэдэг энийг ингээд болцсон бол бид нар огт хуйлгүй эсвэл магадгүй одоо нэг тийм авторитар гэдэг юм руу ч юм уу хальтрахад ер нь тун ойрхон байсан байх гэж би бодоод байна. За тэгэхээр бол яг энэ одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол юу гэдэг одоо нэг энэ том намуудын эрх ашиг бол баталгаажуулсан. Тийм бас хууль боллоо тийм ээ. Тийг хадгалууллаа сурталтай гэж ойлголоо шүү дээ. За юунд одоо гэдэг дөрөвний та бүхний бас яриадсэн зүйл биш нэг газар шороо гэдэг зүгээр олон жилийн өмнө одоо балбын манд улс гэж балбын манд улс бол Монголчууд бас эртнээс очдог байсан газар нутаг хүн шашны орон яг манай Монголтай адилхан бас урт талаараа болсон гэдэг хятадтай хой талаараа нэгтгэхтэй хийлдэг хоёр том гүрээ дундууд байдаг нэг бяцлах шиг гэдэг хавчигдсан гэж байдаг. Эдгээр бол юу ч бас хуулийн дах мундаг заалтууд оруулсан юм билээ. Ер нь бол том гүрний одоо жишээ хятад үгээр энэ гүрний иргэд Непалийн газар нутаг дээр амьдарч болно. Гэхдээ газар худалдаж авч болохгүй үйл хөдлөх хөрөнгө худалдаж болохгүй гэсэн заалтуудтай. Непалийн иргэн бол энэтрэгч очоод ядаж газар худалдаж авч болно. Үйл хөдлөх худалдаж авч болоо гэсэн. Дээр нь одоо хятад улсын иргэн, энэтрэг улсын иргэн Непал дээр одоо ихнэр авч болохгүй. Перионы ванжин заалт шүү. Яг энэ заалттай байна шүү дээ. Тэгж бас өөрийнхөө тийм жижиг уур уус өөрийг хамгаалдаг. Хуулиар. Манай Монголд бас тийм заалтууд бас хэрэгтэй биш үү? Тэг хэрэгтэй. Яг наадах чинь яриад миний би одоо нөгөө үндсэн хуулийн үндэсний онцлог гэдэг илтгэл тавьж ирсэн. Одоо яг энэ үндсэн хуулийн хэлцүүлгийн үед. Тэр үндэсний онцлогт бол за одоо юу гэдэг тусаалдахт бол за хүний эрхтэй төрийн байгуулалт энэ төргээд ингээд нэг байн ордог энэ үндсэн хуулийг бүрдүүлэгч нэг тийм элементүүд байна. Зайлшгүй байдаг бүлгүүд.
Энэ дээр үндэсний онцлогтой юмнууд нь яг наадах чинь байдаг аахгүй. Тэ? За бэлгэдэл нь юу юм те? За соёлын шашин юу байх юм те? За одоо ялангуяа өрх гэр бүлтэй холбоотой ч байд юм уу те? Гадар нутагтай холбоотой ийм хүн амтай холбоотой. Тийм юм аюулх оруулдаг. Тэгэхээр бид нар чинь манай энэ судлаач чинь үндсэн хууль ярихаараа голцоохон Англи, Герман, Америк, Японы үндсэн хуулийг үзээд ш. А би бол наоборот тэгвэл за энэ том гүрнүүдийг мэдээж судлагдах юм уу? А энэ том гүрнүүдийн дэргэд байгаа өөрийгөө одоо хадгалаад бие дааж авч үлдээд байгаа Ирланд шиг, Ирланд шиг, Армен шиг одоо тэгвэл эсвэл одоо юу гэдэг Югославийн салсан улсууд юм уу те? Украинууд, Израилууд энэ төсчилдөж байгаа те? Тайван эдгээр яаж хийгээд байна гэдгийг хар. А дээрээс нь бас их өсрөнгөө хөгжлийг богино хугацаанд олцсон Солонгос шиг одоо Тайланд, Маяланд гэсэн энэ орнуудынх нь ямар байна тэрийг ингээд харсан байхгүй. Яг тэр шиг жишээ Армени үндсэн хуулинд байдаг шиг санаж байна. Өрх гэр бүлийг аягүй сайн хүчтгсэн байна. Өрх гэр бүлийг аягүй сайн хүчтгсэн. Дээрээс нь хүүхдүүдийн ахмадаа одоо тэтгэх тэр үүргийг хөлчсөн байхгүй. Хүн ёсны үстэй. Тэр чинь аягүй гоё байхгүй. Тэгээ өрх гэр бүлийн одоо манай их эзний хэлжсэнээр нөгөө өрх гэр бүл төр үлсийн нандин эрдэнэ гэдэг амин эрдэнэ гэдэг. Тийм учраас энэ өрхийн бодлого руу бид нар анхаарахгүй бол хэтэрхий хүний эрх, хүүхдийн эрх, эмэгтэйчүүдийн эрх гэдэг өрх гэрийг өөрийн задлж байгаа юмыг анзаарахгүй. За тэгвэл Израилийн хуулинд яаж юм гэхээр томоохон гадны хөрөнгө оруулалттай компани төлөөлөл юм уу одоо өмч эзэмшигчтэй одоо өмчлөлийн ямар нэг оролцоотой сонирхлын зөрчилтэй ийм этгээдүүд төрийн одоо сонгуульд оролцож болохгүй. Маш хамаалтай шүү дээ. Тийм хамаалтай. Чи одоо хятадын хөрөнгө оруулалттай компани Монгол захирлын их хурлын гишүүн болоод юуны сайд болоод ингэ яваад болох уу гэдэг. Мөн үү? Өнөөдөр манай Америкийн одоо Австралийн компаниудын төлөөлөгчд бол маш олон байна. Энийг бол бодох ёстой байхгүй. Тэр их одоо ард талд нь санхүүгийн маш том дэмжлэг. А хуулийн дээр болохоор гадны компани шашин төрийн бус байгууллагаас мөнгө төгрөг хандив авч болохгүй гэж заасан мөртлөө яг бодитойгоор бүр ноолдол ашиг авдаг. Мөн үү? Тэгээд одоо тэр том компани мөнгөөр сурчлага амарчлага тэр бүтэц юмыг ашигладаг ийм хүн төрийн сонгуульд ороод тэгээд төрийн эрх барина гэдэг юм байхгүй. Энэ бол харах ёстой байлиг гэж. Ер нь цаашид бол ялангуяа энэ байгалийн баялагтай холбоотой ийм бизнес банк санхүүтэй холбоотой бизнес энтригүүд бизнесийн бол энэ төрд оролцох оролцоог нь жаахан хинж илүү хяналттай байхгүй бол ерөөсөө улсаа худалдаад авчих واخгүй. Тийм. Та бол бас төрийн ард ажиллаж байсан. Дайч хуу яамны өдрөд аж ахуйн эд сайд хийжсэн тийм. За ер нь бол таны улс ингээд нэвтрүүлэг бас явдаг шүү дээ. MNC телевизээр нэвтрүүлэг байна. Тийм хөгжлийн яаж хөгжүүлэх үү хөгжлөө гаргая тийм. Тэр бол агүй надад таалагдсан юм ингээд өөрөө өөрсдөө баялаг, устдаа баялаг гэдэг уурхай гэдэг ба тийм. А тэр би саяхан би харж байхад бол манай тэр бас нэг сэдэн банжурга бичсэн өөрийнхөө постыг үзэж байхад бол тэр урагын улсын тухай бичсэн байлаа. Товчгоо пост 3.4 сая хуамтай. Монголтой л адилхан гэсэн чинь Монголд 3.3 сая хуамтай. Манайхаас газар нутгууд бол одоо 9 дахин бага юм билээ. Бага тийм. За энэ бол нэг 9 сая хүчтэй 11 сая хонтой л билээ. За энэ малайхаа одоо ноос ноолуур махаан газарч нь одоо яасан болж ирж тэр ус төсөв бүрдүүлж амьдрэх тухай ямар ч өөршир. Тэр үсчээр тэгээ би бол Монголд маш боломжтой шалж байгаа байхгүй. Өө тэглгүй яхаа. Их сони штэ зүгээр би одоо ингээд өөртөө итгэдэггүй тийм тоонууд байд. Галланд улс за нэг 3.5 сая малтай баг. Тэгээд эндээс нь 127 тэрбум доллар. Энэ Галланд орсон өдөөж байна. Бэлэг ус бас нэг 2.1 хичүүлээ. Сая 2.7 сая хичүүлээ. Тэгээ 35 тэрбум доллар болдог гэж. Шинэ Зеланд тэр бол бас одоо их өндөр. Зөвхөн махны экспортоор ихэд л одоо махва сүү гэслэг байна тий.
Яг тэрний чинь жишээ над Уругвай, Парагвай бид нар ингээ Оростой яг хилэлчээ. Оросууд нь мах авъя гэдэг бид нар 5,000 тонн мах, 10,000 тонн мах ч өгч чадахгүй байхгүй. Гэтэл тэндээс хэдэн зуун мянган тонноор нь экспортлоо Орос руу нийлүүлээд байгаа. Уругвай, Парагвай гэдэг чинь Бразил тэндээс нийлүүлж. Латин Америк орнууд. Дэлхийд даяар одоо Евроазийн Бразилиас авч байна. Уругвай, Парагвайаас авч байна. Алтлан Монгол байдаг. Энэ миний бодлого алдагдсан шүү дээ. Бодлого алдсан. Алдагдсан. Яг хөө энэ нэг тэр хөгжлийн хүрдгээр би нэг юм цагирал хийгээд байгаа. Энэ бол Монгол төрийг цааш авч явах улсууд энийг судлах ёстой. Энийг заавал цогтгэрэл яриад байгаа. Би бас яг уйлалаар гарсан шүү дээ. Уйлалаар нь жилээр сараар нь гэдэг. Маш нарийн энэ хайрцан уйлдаатай энэ чинь байгалийн зохицолтой юм баггүй. Тэгэхээр энийг би ярьсан баг буруу байсан юм болов уу гэж би бас бодоод байхгүй. Хэрвээ энийг нейтралны нэг хүн те өөр нам бос хүн ярьсан бол бос юм уу нэг хүн ярил хүмүүс илүү сонирхол нэрээ энэ чих зөв юм байна гэж. Би яриад байгаа учраас энийг зөвж гэж хэлж чадахгүй. Тэгсэн мөртлөө авч явах чадахгүй. Тэгээ өөр намын хүн яриад байгаа учраас тараагаад ерхий сайд нарт нь энийг ингээд өгөөд байгаа шүү дээ. Бүх их хурлын гишүүд. Та нар энийг ухаараа. Энэ та нарын ингээд сан дээр байж ах хэрэгтэй. Энэний мөн чанарыг ухаарч энэ одоо дундардаг баялгаа яаж дундардаг баялгаа оруулж одоо аривжуулах. Бараг үлдэн жилийн ажил үйл шүү дээ. Гэхдээ тэр өөрөө бүх бүтэн одоо юу гэдэг. Одоо төгс гэж хэлэх чинь арай хайшаа тийм. Мэдээж алдаа юм байна. Тэрийг бол нарийн юм бол нарийн мэрэгжлийн усуд хийн шүү дээ. Би бол тэр одоо бодлого боловсруулдаг хүний хувьд энэ юмыг зөв хараад зөв зохистой хараад цаг үйлрэлтэй хүн хүчинтэй техник технологид хөрөнгө оруулалт зарцуулалт хэрэгцээ шаардлагатай зөв хараад тэгээд энийг одоо брэндүүд болгох чиглэл рүү хэдэн алхам хийхэд ерөөсөө бид Монгол улс улсыг 5 жилийн дотор биш тасраа явчихна. Тэрний одоо өнөөдөр та нар харалтай 2003 оноос хойш нэг нүүрс зэс ярьсан л усуд байгаа. Тэг юу болсон? Их л удаж нэг 20-30 мянган залуучуудыг одоо энэ биш их удаж гэж хэлэх бол тохиромжтой үг биш. Хайрын сайхан одоо 30-50 мянган залуучуудыг нойр хоолгүй нүүрсэн донд хоолундгүй гэрүүлээс нь ангид тэгээд эрүүл ах эрүүл мэнд тэр юу одоо ёс суртахуун гоо зүү тэр бүх юм алаад багшаасаа эхлээд жолооч хийж байгаа байхгүй. Одоо чинь зүгээр нүсээ бодлуулах хэрэгтэй одоо тийч хаан болгож байгаа байхгүй. Тийм шүү. Тэгээ байнга орчныг яаж сэргийлэх юм? Одоо тэр Монголын өнөөдөр гаргасан одоо жилд гаргаж байгаа 40 сая тонн нүс биш үү? Та энэ ойрын жилдээ 100 сая гаргаа байдаг үү? Энэ 100 саяын мөнгөөр тэр байгуулагчдыг хэрэг сэргийлж чадахгүй байхгүй. Үндсэндээ. Тим юм хийж байгаа байхгүй. Тэгээд энэ хооронд яаж ийм бүх салбараа алдаад одоо уурхахаас бүх салбар ундаг. Энэ бол галлаан төвчний одоо сонгогдол шинжүүдэлтэй. Тэртээ дөрөв тэрийг бид нар мэдсээр байгаа. Бүх Африкийн орнууд, Латин Америкийн орнуудын явж ирсэн хамгийн муу замаар нь эгэл доголтой, инхэл донхолтой тэр замаар нь яваад байгаа. Тэгээ одоо манай Монголын баялагийг монголчуудаар нь хамгийн хямд өсөөр өөрсдөр зөөлгөөд тэгээд авчих واخгүй. Урсаа. Тэгээ одоо дуурд явцгаа яг нь тодорхой хугацааны өмнө бол одоо юу гэдэг ингээд нэг машин үүснээс бол одоо 1 сая төгрөг болчихсон. Одоо төрснөөс нэг машин үүснээс нэг 400 төгрөг ашиг болж байна шүү дээ. Тэгээд машины дугуй авах юм бол алдагдaltaй гэж. За ийм л одоо бизнес эрхэлж шүү дээ. Энэ бол одоо баг одоо юу гэдэг ингээд баг сэтгэлийн тамших болгосон. Харин тэгээд ингээд таарсан нэг эн чинь нэг заарыг тийм лицензтэй нэг өөр хайлын хувьд бол ашигтай заяа. Мөн үү? Нэг хэсэг дээр ганц компанийн хувьд ашигтай гэж болно. За тухайн үед их барьж байгаа нөгөө гэрээдээ гаруушд болж байгаа улсууд биш үү? Тэр улсууд тэдний бүлэглэлд бол ашигтай болоод нийт үнгээр Монголын нийгмээр биш асар их ирээдүйд олох боломжийг алдаад байгаа байхгүй. Тэгээ энэний бол үн бүрдүүлэлт экспортын дээр бол үнэндээ бол Монгол улс миний дахиад төргүү байгаа. Огт төр байхгүй. Наадах шин зөвхөн одоо офшорчл өөрчлөлтийн зэстер тэр одоо тэр энэ эрдэнэт юу болж байна? 20 жил 30 жил хулгайллаа. Одоо бүгд яг хэвээрээ бүх юм. Тэр нэг эрдэнэтэд зайлвал нэг үйлдвэр барьгээд 2-3 санаачлахад байсан. Тэгэл тэр нөө хуваалцахгүй юм уу өөрсдөө оролцохгүй явуулдаггүй. Тэр чинь нөгөө миний түрүүний гэдэг үйлдвэр барьж энд нэмэн үртэл шингээх эндээс молибдин гаргачих байгааг ясна алдчих жоосууд биш.
Зүгээр нөгөө түүхийгээр наваач тийшний дараа зардаг хятадууд түүхий эдийг нийлүүлж өгөө. Тэндээсээ нэг $5-7 $10 авдыг бүтээгдэхүүн болгодог. Болохгүй. Тэгээд мань хүн тэр бүлэглийнх нэг $10 эндээс нь ингээд туугаад байна шүү дээ. Тэр тэднэртээ $10 бол нийт дүнгээр наад талд нь монголчууд хэдэн $100 одоо ашгаа алдаад байгаа байхгүй. Олон сая доллар, олон зуун сая доллар алдаад байх юмыг зөвхөн нэг өөрсдөө нэг хармайндаа хэдэн доллар олох юм дэлээ яг тийм. Нүүрс бас адилхан. Гадаад худалдаа нэрээр хойноос авдаг нефт одоо шатхуун те туслах материал энэ бүх юм очиж хойно очиж авилга өгөөд өндөр үнээр зөвхөн гэрээ олж авч алдагдлын Монголын ард түмэн үрж урагшаа гарч байгаа бүх юм биш. Зэс тоомор жойш те одоо нүүрс бүгдийн жүүдигээд хамгийн багаар заа. Тийм хамгийн доод цогт нөрөж өгнө те. Хамгийн доод цэгээр өгөө. Тэгэхээр чинь жил болгон тэр $1 алдагдал амсаад ахаар чи ойлгомжтой шүү. Ахвар хамгийн өндөрөөр авдаг, өхөөр хамгийн бага үнээр өгдөг те. Тэгэхээр жил болгон тэр $1 худалдааны алдагдал гараад байхгүй юу? Тэгээд дээрэс нь үлдсэн олсноор нь хэдэн энтерхий машин авчираад эндээ чихэлдээд ингээд байж байгаа. Ийм л за 8-аач нар бол Монгол бол маш муу 8-аач юм байна. Алдагдaltaа худалдаач. Юм байна те. Аавгүй нэг төргүү байгааг гэмэлдэ. Тийм бах те. Аавгүй тэгээ нэг олон нэг их одоо олон хөөрөхтэй те. Ингээд баахан байр мээр нэг хэлж байгаа юм. Тэгээд булаацалтаа те. Тэгээ нэг эцгийнхээ буйныг л барж л одоо дээдсээ өв дээдсийнхээ буйныг тийм эрх хүүхдүүд байдаг шүү дээ. Том юмраа энд лиценз зарна. Тийм юм зарна гэж яваад хасвал хөөцгсөн хүмүүс те. За ер нь бол би зүгээр таныг бас ингээд орцгоод асууж байна. Та бас ингээд эмблем хаврлыг гэдгэлээ. Тэгээд энэ улс төрийн намуудыг бас ингээд нэгтгэхөөр ажиллаж гаргаж байгаа шүү те. Монголын улс төрийн намууд ер нь нэгдэх боломж байна уу? Амар биш. Амар биш. Гэтэ нэг юмыг ойлгож. Би бол юу гэж хэлж байгаа гэхээр намуудын удирдлагууд бас олон хүмүүс байна. Одоо энэ олон жилийн улс төрийн төрсөөр явж байгаа юм бас дүгнэлт хийгээд нэрээ бид нар дороо ингээд нэг амбицлаад манай үзэл баримтлал юм игээл манай хөтөлбөр энтергээд байгаад байвал энэ хоёр намд л одоо мөнхөд ноёлох юмыг бид нар өөрсдөө хийж өгөх таах. 5 байгаад хуваагддаг байсан бол 20 болсон одоо бараг 40-од нам болох гэдэг шүү дээ. Тэгэл хуваагдах тусам энэ хоёр улмал барина. Ашигтай. Энэ хоёр байж байгаа нь яах вэ гэхээр одоо юу гэж хэлмээр юм. Сайн Монгол ард түмэнд өгнө. Өнөөдрийн 30 жил байхгүй. Өнгөрсөн 30 жил чи ингэ яваад байна. Тэгвэл энийг хэрэг өөрчлөе гэж байгаа бол та нар хэрэг дотроо нэг юм тэгээд бодлого тэгээд бодол тэгээд хүсэл тэгээд явж байгаа юм. Тэрийг хэрэгжүүлээгүүл арай өөрөөр харах хэрэгтэй байна. Бид нар олуулаа ингэж задрах биш. Харин нийлжиж энэ төрийг хянана. Зөв зүйтэй болгож одоо алдаа оногийн залруулнаа. Дээрээс нь магадгүй одоо энэ парламентэд орох одоо үе таалгын нийлжиж бий болохоос биш ганцаараа бол гал болохгүй, цөчилж болохгүй. Зүгээр нэг харанхуй салхинд хүчтэй салхинд нэг шүдэн зураа хайдаг штэ. Тэр шиг юм болох аа. Би бол харж байгаа байхгүй. Ер нь айгүй маш зөв санаачлахыг харж байгаа. Ер нь улс төрийн юмуд 3 шүүч нэгдээд их том одоо 3 том одоо ингээд таллаас орж ирэх том мөрөн шиг болж чадах юм бол би бас энэ өөрчлөлтийг хийх том давлгаа үүсгэж чадах юм байна гэж одоо харж байна л да. Тэгээд одоо жишээлбэл энэ сонгуулийн хуулинд бол ингээд хоёр том одоо тэг байгаа даа шүү дээ. Миний хувьд бол олон жил ингээд сэтгүүлчид ч бас ингээд улс төрийн орхон явдаг. Тэгэхээр хар хайрц байгаа шүү дээ. Хар машин бол үнэн самлыг бол одоо ингэж ард эдийн самлыг бол өөр тийш шийддэг. Өөр аюулууд ирэх хэрэгчтэй үйлчдэг. За нэг юм. Тэгээ энэ хар хайрцгийг бол одоо хар машин сонгуульд хэрэглэхгүй байвал яасан юм бэ гэсэн санд байгаа. Хоёрт нь тэр улс төрийн одоо сонгуульд орж байгаа намууд эвсэж нэгдэл болдог шүү дээ. Нэгдэл болно шүү дээ. Дараад нь хэн нэгэн дундаас гарах тэр эвсдийг хүчингүй болгодог. Энэ заалтыг бол бас аваа ичвэл. Өөрөөр хэлбэл эн чинь нэг үндсүүд заасан эвлэлт нэгдэхийг хязгаарч байгаа байхгүй. Энэ хоёр заалтыг авч хийчаа тэгээд улс төрийн энэ өөрөөр хэлбэл нам нэгдсэн тохиолдолд Монгол бол бас шин төртэй болж болох юм жаагаад байгаа байхгүй. Тийм боломж их өргөнөөр нэгтгэв. Тэгээ сая
Тэр хэвлийн ба хурал хийгээд ер нь ингэж Монголын түүхэнд анх удаа улс төрийн намууд чуулга хийх гэж. Тэгээд өнгөрсөн 30 жилд өгнө. Юу болоод өнгөрөв? Тэ? За ирээдүйн 30 жилийн нийгэм улс төр эдийн засгийн амьдралыг энэ одоо улс төрийн бүх намууд орох уу? Ямар болох юм гэдэг. Бүх намуудыг парламент судалтай судалгүй те. Бүх намыг өөрн ер нь бол парламент судалгүй намууд илүү орох байх. Яа тэгэхээр өнгөрсөн 30 жилд өгнөх гэжээ. Тэгээ өнгөрсөн 30 жилийн түүх гэдэг чинь маань хоёр болчиход байгаа. Тий. Хоёрдугаар нэг юм таны хэлдэг. Ерөөсөө эвлэлтэд нэгдэх гэдгийг ер нь энэ Монголын энэ парламентын энэ улс төрчдийн дэмждэг юм уу? Задлж сарниулж яхийг хүсдэг юм уу гэдгийг бас нэг тодорхой болгоё. Тийм учраас бид нар хамтарсан тунхаг гаргаад улс төрчдийн намуудын хамтарч ажиллая гэсэн юм игээд тэгээд дор хүрдээ нэг өөр юм ярих биш. Яг нэгдсэн байдлаар ижил одоо томьёолтойгоор энэ сонгуулийн хуулинд улс төрийн намын хуулинд энэ эвлэлд нэгсэх тийм эрхцүү орчныг бий болгох чиглэсэн юм одоо бэхжүүлсэн заалтуудыг оруулъя. Орчныг бий болгоё. Тэгэхгүй бол задрах тусам бид нар галсангуй хэлснээр нийлүүл бид үржүүлэхийг хүрд хуваалд сарин салуул бид хуваалдахын хүрд гэдэг байдаг шнэ. Тэр шиг энэ салсан саринсан юм чинь нийгэм их ч гэсэн бас тийм болгож байгаа. Оюун санааны улам л олон хуваагаад байна. Тэгэхээр тодорхой болгоё. Яахан тодорхой болгоё. Хоёр намын одоо сая би үндсэн хуулиар хэлсэн шүү дээ. Энэ бол гарцаагүй одоо хоёр намын тогтолцоороо түлхдэг юм. Тэгээд бид нар үнэхээр нэгдэд нийлээд дийлэхгүй бол тэр хоёр блоктой хуваагдаад нөгөө зам замаа хараг үнэхээр чин ирмэлцэл байгаад нийгмийн нэг өөрчлөлөө. Түрүү хэлсэнтэй шинэ үндсэн хуультай болчлоо. Одоо шинэ хандлах хэрэгтэй, шинэ дэг журмын бүгдээрээ тогтоох хэрэгтэй, шинэ бодлого хэрэгтэй, шинэ төрийг урлан бүтээх хэрэгтэй. Энийг шинэ хүмүүсийн шин. Тэрээс хуучин арга технологиор хуучин хүмүүс энийг хийхгүй л дээ. Тэгээ тийм боломж шихгүй. Энэ хоёр намын чинь явж ирсэн түүх гардаг одоо ахдаг энэ бий болдог байгууллагууд нь байгуулагддаг соёл нь өөрөө бохирдсон байхгүй. Тийм. Одоо юуж одоо энэ юу гэдэг одоо шинэ төрийг одоо шинэ машинтай зөөрлүүл нөө зөв гадна хэлбэрэнч биш дотор бүх эд ангин шинэ байх хэрэгтэй. Тийм ээ? Тийм. Ер нь төрийн нийгэмч өөрөө машин төр машин шүү дээ. Тэгээ нэг юм цогтой байх хэрэгтэй. Бид нар одоо нэг 21-р зууны машин болохгүй бол тэгэхгүй бол бүр хуучны л одоо 69-тэй 80-ад оны 69-тэй янз янзын наагаал санаатай мотор хийгээд гадна талд нь нэх олон гоё чимиг юм хүм наагаал дотор суудлын солиол туугаад байна шүү дээ. Тэгэхээр чинь тэгээд короп мороп нөгөө их бие бүх юм чи хоорондоо авцалтахгүй эрэг шургал одоо бол зүгээр ийжүүрэн яг одоо тийм энэ цаг үедээ тохирсон ажиллаж чаддаг яахан орчин үеийн машинтай болмоор шүү дээ. Тэгмээр байна. Та одоо би бодож байна. Одоо хэрвээ та одоо ингээд би одоо шинэ үндсэн хуулиар бодож штэ. Одоо таны одоо явж байгаа энэ бас энэ улс төрийн намууд нэгдээд нэг хүчин болоод явбал энэ шинэ төр бүрдэх боломж бол гараад ирэх байх гэж бодож байна. За би тэгээд төсөөлье те. Одоо яг ийм боломж одоо танд олдож байна гэж бодъё. Та хамгийн түрүүнд ямар хүмүүс өөрөх вэ? Төрийн машинда. Би хамгийн түрүүнд байна шүү дээ. Та төмний 76 гэдэг юм зохион байгуулаад байна шүү дээ. Тий. Тэр улсууд юу вэ? Бид бол мэргэжлийн хүмүүсийг гэсэн үг. Энд нэг ийм хоёр ялгаа байна. За энэ жижиг намууд боловсон хүчин байх хүн байхгүй гэдэг шүү дээ. Намууд чинь бодлого байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр нам намаас та шилдэг хүмүүс өрнө гэсэн үг байна. Боловсон хүчин гэдэг чинь бол энэ төрийн албанд ажиллаж байгаа энэ бэлтгэгдсэн олон хүмүүс биш. Эдийг л хойд соёлгүй шиг харин чаддгуудыг аваад одоо шудраг шулуунуудыг ажилуулах тухай асуудал. Тэрс эднэрийг нэг олон боловсон хүчинтэйгээд ингээд соёл тавиад оронд нь өөрсдийнхөө хүмүүсийг байгуулна гэдэг бол энэ бол Монгол төрийн дайсан. Тэр утгаараа том гэж байгаа намууд чинь Монгол төрийн дайсан болчиход байгаа байхгүй. Тэгэхээр бид бол яах вэ гэхээр яг ямар улсууд энэ бодлого тээж байгаа тэднийг цуглуулж бодлогоо ярьдаг. Хэрэгжүүлэхийн яг чадварлаг энэ улсууд нь хийдэг. Одоо тэр төмний 76 өөр одоо энэ тэнд санаачлууд их байна шүү дээ. Сая ухаан залуучуудыг гаргаж үнэхээр тэнд одоо шулуун шударга чадварлаг залуучууд тэднэрт нь бид нар дөрөв нь болж одоо гიშгүүр нь болж те итгэл үзүүлнэ болж өгөх хэрэгтэй байхгүй. Энэ зохион байгуулах хэрэгтэй. Тэрнийг харин зохион байгуулах хэрэгтэй. Жишээ нэг санаагаар болдог улсын бол яг нэг тийм гоё ансамбл бий болгоод тэгээд сайхан зохион байгуулад
Тэгээд төнлөнгөөс нь чамаагүй хараад байж яхасан. Гэхдээ тэр нь бол одоо миний нэг хөгжлийн хүрд энтерс шээ. Ийм одоо иж бүрэн цогц бодлогуудыг хэрэгжүүлээсэй л гэж хараад байгаа шүү. Тэр хэд хэдийн хийх юмнууд бол байна. Тэгээ хинээр хийх үү, хэн хийж чадах уу гэдэг асуудал байна. За ямарсан энэ гэрэн засгийн газар энэ парламентын хувьд харж байна. За энэ парламент бол үүргээ гүйцэтгэлээ. Тэгэхээр үүргээ гүйцэтгсэн талархах хэрэгтэй тийм. Ингээд үндсэн үйл нэмтийн өөрчлөлт батлаа. Дараагийн хүмүүс сайхан юу гэдэг ажил болцоог бас тавьж өгч байна. Сайн байна. Хоёрдугаарт нь хөрсгийн засгийн газрууд бол энэ утаамаг сайхан айлгаж байгаа шиг байна. Би бас энэ талархаж байна иргэний хувьд л тийм. Ерөнхийд нь. За зөндөө алдаа би энэ засгийн газарт бол одоо татвар нэмэхгүй гэсэн татварыг нэмж байгаа. Иргэн засгийн газар байгуулсан тэрийг байгуулаагүй. Улс орны одоо ард ирдэ амьдралыг дээшлүүлээд ажлын байр нэмтүүлэх гэсэн хийж чадаагүй олон зүйлүүд бий л дээ. Гэхдээ яг ямар ч энэ утааг бол ингээд сайнуулж чадчих шээ. Тэгэхээр би одоо юу гэдэг 2020 онд бол юу гэдэг бас нэг юм улс төрийн утаа маань бас арилгах юм цаг ирж байгаа юм гэж бодож байна. Энийний суурь тавигдчих байгаа юм уу? Энийний одоо шинэ технологи бүрдэж байгаа юм гэж харж байгаа байхгүй юу? Хаад харж байна. Тэг юм болгоо утга учиртай хоо би энэ шинэ үндсэн хуулийг бол бас их хэвлийг бэлгшээж байгаа. Цаг нь болоод тэгэл ардын нам байсан, ардын нам өөрчилсөн утга учиртай. За бас одоо юу гэдэг нь МҮАН-ын гэдэг хоёр намын рейтинг биш үү? Ерөөсөө өөр төвчд байгааг өмчлөө ш. Тэгэхээр яг институтийн хувьд бол энэ хоёрын соёл бол одоо цэг тавих цаг болсон баха. Тийм учраас шинэ юм гарах бах. Хийж хэрэгжүүлж байгаа зөв. Одоо би бол энэ хавчин бол одоо битүү харагдуулж татгаад маш хэцүү. Тэгэхээр бодиттой хийгдэж байгаа сайн юмыг бид нэр бас магтаж сурах хэрэгтэй байхгүй. Гэхдээ энийг хөрөсөхөөс өөр хүн юм хийж чадах байсан юм уу би гайхаад байна. Улс төрөнд дийлэхгүй болсон байхгүй манайх чинь. Юу ч хийж чадах байлаа ш. Хотын дэд үтсээ барьж чадах байлаа. Нэг айлын нэг зам тавих гээд нэг айлын хашааг зайлуулж чадахгүй. Арчлалтаа дарагч чадахгүй. Тэгээд одоо энэ хотын дарга нар энэ нэг машин дэргээ зэгцэлж чадахгүй л байгаа зү. Энэ үг нь юу байх вэ энэ үйл чинь. Шууд шийдээ явчих хэрэгтэй. Яг нэг өөр шийдгээд төрсөг төртөө бол энийг ингэ шийдэж явчихна тийм. Жишээ нь нөгөө байхгүй учраас хэлэхэд амархан их байх. Би бол шууд 2000 одоо юу гэдэг 23 оноос гэдэг 25 оноос Улаанбаатар хотод энэ баруун өрөөлтэй машин явахыг 29 гэл одоо шийдэж. Одоо иргэжлийн нэг сарын 1-ээс эхлээд тийм өрөөлтэй машиныг сорол шууд хэлээр оруулахгүй тийм. Дээрээс нь 5-аас жил дээш настай автомашин одоо энэ хөдлөх техник хэрэгслийг Монгол улсад оруулахгүй. Яа тийм бэ? Ингээд шийдэх ёстой шүү. Тэгээ ард иргэдээ улс төрөөс аяагаад ард иргэдээ автобусаар одоо Люксембург улс шиг үнгүй явуулна. Тий, эн чинь бол уг нь бол үндсэн хуулийн бариул тийм л байна. Үндсэн хуулийн 16-ад чинь байгаа шүү. Хүн бүр одоо эрүүл орчинд амьдрах хэрэгтэй. Гэтэл энэ Улаанбаатар хотод чинь сая 300 мянган хүн амьдарч шүү. Энэ улс чинь эрүүл орчинд амьдрах нь чухал шүү. Тэрнээс нэг ченж хийж байгаа нэг хэдэн өдрхийн машин эндээс суглуулдаг улсуудын эрх ашигын төлөө энд байгаа сая хүн нь хордоод гарч байгаа жил болгон төрж байгаа 70 мянган урагч нь 30% нь одоо ирээдүйн туйлын бүрхэг дөрж эсвэл тархины даралтай эсвэл одоо саажилт янз бүрийн одоо хүнд металлаас үүдэлтэй урхагтай 30%. Тэгээ энэ нь бол нэмэгдээд байна гэж 33 4 ингээд тал нь ийм болох юм бол цаашдаа яах вэ? Төрийн сургууль, хувийн сургууль гэж байдаг шиг эрүүл хүмүүсийн сургууль одоо юу гэдэг бэрхшээлтэй улсуудын сургууль ингээд зэрэгцүүлээ барих юм. Ийм төвшөнд очин гэдэг чинь үндэсний эмгэн л байхгүй. Тэгэхээр энэнийг даахгүй ийм тэнэглэсэн улс төрөөр яваад байгаа учраас бид нар шинэ дэглэм хэрэгтэй, шинэ улс төр хэрэгтэй, шинээр төрөө байгуулах хэрэгтэй, шинэ хандлага хэрэгтэй гэж яриад байхгүй. Тэгээд үүнийг хийх ёстой. Хэн хийх вэ? За та өдөр ярьсан гэдэг өндөрж байна. Таныг бас студид хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд та өдөр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн даваа гүйгээд сул талын тухай ярилцлаа. За дээр нэг өдөр Монголын улс төрийн тухай тийм ер нь бол улс төрийн хөгжлийн тухай ярьсан. Тэгэхээр бол одоо Монголын улс төрүүд үнээр хөгжүүлэлтэнд орж байна. Би бас 2020 он бас их таны бас хүлээж байгаа шиг харж байгаа шиг улс төрийн намууд нэгдээд улс орныг өөдөнд татах юм шин төртэй болгосож хүсэж байна. Энэ ажиж амжилт хүсье. За баярлалаа. Бэлэгдэн бэрэлтээ ерөөл хайрлалаа. Тэг ер нь бол
Монголын бас хувь заяа бас босоолж харж байгаа шүү дээ. Монголчуудад төвшин ахина гэдэгт бол огтхон зөвлөхгүй. Их олон юм өөрчлөгдөн одоо. Бас таны хэлсэнтэй холбоотой би энэ үндсэн хуулийг өөрчлөлтийг жирийн иргэн нийгэм бол тэр үедээ одоо их мэдэрч гүнзгий хүлээж авахгүй байх шүү. Энд одоо 7 зүйл заалт 2000 онд Оросноос болоод нийгэм оронгоор ирсэн байхгүй. Одоо энэ чинь 35 зүйл өөрчлөгдөж байгаа. Заалт 19 зүйлийн 35 заалт. Одоо энэгээр бол нийгмийн бүх шатнд маш том өөрчлөлтүүд бий болох юм. Тэгээ тэр нь их одоо бэлтгэлтэй бай. Тэрийг бас зөв зүйтэй болгоход нь нийгмээрээ хамтарч ажиллах, нийтээрээ хамт зүтгэх, бас сонор сэрэмжтэй байх ийм л одоо түүхэн цаг үйл гэж хэлэх.